Сайн байна уу? Дэлхийн монголчуудын холбооны нэгдсэн зөвлөл ээлж тусаар уралдаж урайлга гаргасан. Энэ урайлгыг одоо та бүхэнд танилцуулъя. Урайлга. Монгол улс дэх COVID-19-ийн халдвар өвчлөлд нас хүрэлтийн төвшин нөхцөл байдал бидний санал бодлыг төвлөрөхөөр төгшөж байна. Дэлхийд дахин тархан амьдарч байгаа монголчууд, манай гишүүд дэмжигчид, дэлхийн монголчуудын холбоо болон түүний нэгдсэн зөвлөлт хандан монгол улсын ард иргэдэд хэрхэн туслан дэмжлэг үзүүлэх, хаана хандах, нэг тэргүнд юу хэрэгтэй байгааг асууж лавлсаар байна. Ийм дэлхийн монголчуудын холбооноос монгол хүмүүрт монгол улсын төр засаг зохих байгууллагуудад хандан дараах урайлгыг гаргаж байна. 1-дүгээрт монгол улсад өнөөгийн байдлаар нэн шаардлагатай зүйлийг үүшг орлуулах болон амьсгалын аппарат гэж үзэж байна. Энд сүлэгчийн мэрэгжил эзэмшин ажиллаж байгаа боломжтой монгол хүн бүрийг монгол улсад ирж мэрэгжлийн тусалцаа үзүүлж аюул тахалтаа тэмцхийг урайлж байна. Мөн ковидын эсрэг вакцин болон санхүүгийн дэмжлэг тусламж зайлшгүй чухал юм. 2-дугаарт тусалцаа үзүүлж чадах хувь нэмэр хандив дэмжлэгээ өргөх хүн бүр монгол улсын төр засгийн байгууллага онцгой комисс элчин сайдын яам консул төлөөлөгчийн газар зохих албан тушаалтанд биечлэн хандахыг уриалж байна. Тухайн орон хот бүс нутагт байгаа дэлхийн монголчуудын холбоонд хандаж болно. 3-дугаарт монгол улсын засгийн газар холбогдох яам агентлаг улсын онцгой комиссийн зүгээс монголын ард түмэнд үзүүлэх тусалцаа дэмжлэгийн талаар хаан хэнд хандаж болох зохих хаяг данс мэдээллээр хангах уг асуудлыг хариуцсан ажилтан гаргаж харилцаа холбоо тогтоон ажиллах боломжийг бүрдүүлж өгөхийг хүсэж байна. Дэлхийн монголчуудын холбооноос эхний ээлжинд ковид цар тахлын эсрэг монгол улсын ард иргэдэд туслах дэлхийн монголчуудын монголын хөдөлгөө нээлттэй фэйсбүүк групп ажиллуулж эхэлснэ мэдэгдэж байна. Дэлхийн монголчууд монгол хүн болж төрөөд Монголдо хүнд хэцүү үед нь тусалж дэмжихгүй юм бол монгол хүн байгаад яах юм бэ гэсэн сэтгэлээр ковид-19 цар тахлын аюулын эсрэг эв санааны нэгдлээ илэрхийлж байна. Дэлхийн монголчуудын холбооны нэгдсэн зөвлөлийн шийдвэр урайлгыг дэмжиж ажиллахыг дэлхийд даяар тархан суугаа нийт монголчууддаа сонирдуулж байна. Сайн үйлс улам дэлгэрэх болтугай. Дэлхийн монголчуудын холбоо 2021 оны 4-р сарын 20.